Сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг. Хөгшин залуу хүүхэд томчууд эрэгтэй эмэгтэй ялгаагүй өдөр бүр цаг минут тутамд сэтгэл зүйн мэдрэмж асуудлуудтай тулгарч байдаг. Гагцхүү түүнийгээ мэдрэх, илэрхийлэх, цэгцлэх арга ухаан чадвар чухал юм. Сэтгэлээ удирдах дадал чадвартай болоход сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг танд туслана. Юуны өмнө бидний урилгыг хүлээн авч манай студид хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтраад бид бүхэн сэтгэлийн дархлаа, цоврал, ярилцлага нэвтрүүлгийг хийж байгаа. Тэгээд энэ удаагийн бас ээлж дуурын зочноор оролцож манай үзэг сонсогчдод бас одоо маш сонирхолтой бөгөөд бас тэр бүр нэг ярилцаад байгаагүй сэдвэр өнөөдөр ярилцгаар болсон байгаа. Тэгээ та бүхэн ярилцах сэдв бол одоо бие хүний параноид эмгэг гэж юу вэ? Ямар шалтгаанаар үүсдэг вэ? Ямар эрсдэлтэй хэрхэн яаж бас эмчилгээ засал хийдэг юм бол энэ талаар бас ингээд мэдээлэл зөвлөгөө хүргэх юм. Үүнээс өмнө та ер нь бие хүний эмгэг гэж юу хэлж гин вэ гэдэг ерөнхий тодорхойлтыг нь манай иргэдэд хэлж өгөөч. За. Тэгэхээр бие хүний эмгэг гэдгийг бол ерөнхийд нь их олон ангиллуудаар ингээд авч утсан байдгийг. Олон янзын бие хүний эмгэгүүд байдаг. Тэгэхээр бие хүний эмгэгүүдийг яг одоо ингээд үндсэн нийтлэг шинжүүдийг л одоо 4-5 шинж тэмдэг байна л да. Тэгэхээр нэгдүгээрт нь болохоор тэр хүний зан төлөвийг тодорхойлдог олон зүйлсийн нэг биш хит тэр чигээрээ бүтнээрээ шинж тэмдгүүд нэг тийм одоо харагдчихдаг бие хүний эмгэгтэй хүмүүс. Дараагийн нэг шинж тэмдэг нь болохоор тэр бие хүний тэр нэг одоо нэг арай онцгой тэр одоо эмгэг байдал нь маш их тийм тогтвортойгоор хуурч өөрчлөгдөхгүй насан туршдаа хадгалагдчихэдэг юм өвөрмөц. За 3 дахь нэг шинж тэмдэг бол бие хүний эмгэгтэй хүмүүс бол нийгэмтэйгээ тасан зохицох чадвар маш муу байдаг. Муу. Аха. Тийм болохоор яадгүй хэрэг нийгэмтэйгээ тасан зохицох чадвар болохоор нийгмийг аюух тийм одоо зовоож, бужигнуулж ийм байдалтай байдаг. Бие хүний эмэгтэй хүнтэй бол нийгэм өөрөө тасан зохицоход маш хэцүү. Тэр хамт олон дотор байлаа гэдээ бол одоо хамт олныг дандаа юм бужигнуулж идэг. Ийм одоо тасан зохицох чадвар их муутай байдаг. Тэгээ бие хүний эмгэгүүдийг ингээд нарийн судлаад энэ хөө одоо яг бие хүний эмэгтэй байна уугүй юу гэдгийг ингээд нарийн судлаад ингээ аваад үзгээд одоо нарийн судалгааг нэг хүн дээр хийж үзье гэж боддог тийм. Тэгэх юм бол тэр одоо шинж тэмдэг бол бүр их тийм бага насандаа ганц нэг шинж тэмдгүүд нь анхны шинж тэмдгүүдтэй бол илэрчээсэн байдаг. Тэнийг бол хүмүүс мэдэхгүй. Тэгээд ийм одоо арай нэг өвөрмөцтэй одоо эмгэгтэй хүн болол уурчиж байгаа байхгүй. Бидний дундаа л одоо байж л байдаг ахна шүү дээ. Зүгээр жоохон одоо юу гэдэг чинь те өөр хүн юмаа гэдэг тодорхойлт хүмүүст бол төрөөд явж байдаг. Яг эмгэгтэй гэдгийг нь бид сайн мэддэг. Ер нь бол жоохон авир харин шмуутаагүй юм да гэсэн байдалтай л хүмүүс харна уу гэсэн ш. Тэрийг бол яг ингээд нэг тийм эмгэг байдалтай юм шүү гэдэг нэг бол нэг тийм нарийн одоо ажиглахдаггүй зүгээр л бидний нийгэм дотор явж идэх байхгүй. Ийм одоо үндсэн нийтлэг шинж тэмдгүүд байдаг. Бие хүний эмгэгчийг олон янз гэдэг шүү дээ тийм. Жишээлх юм бол нийгэмтэйгээ зөрчилддөг бие хүний эмгэг гэж болно. Стероид буюу одоо нэг тийм жүжиглсэн маягийн тийм ч юм уу эсвэл одоо бүр одоо зарим нь бол одоо бүр тийм одоо бүр ингээд номоо ингээд гонхилсан одоо дандаа өөрийнхөө сэтгцийг ингээд нэг тийм стенид буюу ядаргаанд оруулж идэг гих мэтлэнгэр маш олон янзын бие хүний юм гэдэг. Тэгэхээр өнөөдөр би бол ганцхан нэг ярьсан. Тэгэхээр тэр нь бол параноид бие хүний параноид эмгэг гэдэг. Энэ эмгэгийн тодорхойлолтыг хэлж өгөөч. Ямар одоо тэр бусад эмгэгүүдээс юугаараа ялгаатай? Параноид эмгэг гэдэг бол ерөөсөө тийм одоо нийгэм дотор айгүйх тийм заргалдаад байдаг, сөргөлдөөд байдаг тийм л эмгэг байхгүй. Зарагч хүмүүс үг тийм. Монголчууд юу гэхээр нэг тийм зарагч наач их заргаа дандаа нэг авчдаг л хүндээ гэдэг. Тэгэхээр энэ бол бие хүний одоо тийм параноид дандаа нэг мөрдөж сэрдэж идэг, сэжиглж идэг. Тэгээ нийгмийг гэдэг бужигнуулаад ийм эмгэгийг бол параноид эмгэг гэдэг аахгүй. Тийм. Хүн амын дундах тархалт гэдэг юм уу те? Ер нь бие хүний эмгэг өөрөө хэр одоо түгээмэл тохиолддог эмгэг юм бол за тэр дундаас одоо та бидний ярилцж байгаа энэ параноид төрлийн эмгэг гэхэд те жишээлбэл ер нь ойролцоогоор хичнээн хувийг эзэлдэг бол энэ төрлийн ер нь тодорхой судалгаа байдгүй. Яг Монгол улсад бол яг ингээд бие хүний эмгэгийг судлаад яаж гсэн тийм тоо баримт нь бол бага байна. Ер нь дэлхийн нийтээр бие хүний эмгэг
хүн амын дунд хэр зэрэг байт юм бэ бол 3.2% хавцаа. Тэгээ нэг дээдл нь 4.4 л гэсэн тоол байт юм байна. Тэг сүүлийн үеийн дадаануудаас шүү дээ. Тэгээд яг эрэгтэй хүмүүс илүү эмэгтэйчүүдээс илүү одоо бие хүний эмгэгтэй байд юм байна гэсэн тийм судалгаанууд бол байдаг. Параноид эмгэг хардаж, сэрдэж те таны хэлдгээр нөгөө заргалддаг төрлийн шинж чанартай гэж шүү дээ. Ер нь энэ бие хүний энэ эмгэхийн шалтгаан нь юу юм бэ? Яагаад ийм эмгэгтэй болчдөг юм бэ? Төрөлхийн зан чанар юм уу? Амьдралын үйл явцад бий болоод байгаа юм уу? Яадаг юм бол? Тэгэхээр бие хүний эмгэг төлөв. Ер нь хүний авир аршин төлөвшөх гэдэг бол бүр бага насаас эхэлнэ шүү дээ. Хүүхэд одоо ямар орчинд өссөн те? Хэр зэрэг одоо орчинд өссөн юм бэ гэр те? Тэр хүмүүжлтэй маш их холбоотой. Одоо эцэг их нь архитар суудаг, гэрүүл суудаг хийдэг те. Одоо тийм босромог юмнууд хийдэг айлын хүүхдэд бол бие хүний эмгэгтэй болоод урьдчиж байгаа юм. Зүгээр яг бас удмын байж болно. Жишээлбэл одоо монголчуудын нэг яриад штэ удамын сайн судалж суу тий удам сайтай айл шүү гэж яриад байдаг ш. Тэгэхээр удам шиг эцэг их нь одоо угаасаа тийм заргаж гэрүүлж тий одоо тийм нийгэм тагадаас нь зөвцөж чадваргүй ийм хүмүүсийн хүүхдүүд бас өвдөх одоо бие хүний эмгэгээр одоо тэ болох магадлал бас өндөр. Тэгээд дээрэс нь тэр хүний хүүхдийн хүмүүжсэн орчин, өссөн орчин маш их нөлөөлнө. Ирээдүйн бие хүний одоо тийм эмгэгтэй хүн л төрүүлээд байгаа байхгүй. Босромог нь одоо юм дотор өсөж өндийсэн хүмүүжсэн хүүхд бол яг л бие хүний дасан зохицох чадваргүй, нийгэм хамт олонтойгоо дасан зохицох чадваргүй, бие авч явах чадваргүй, өөрийнхөө хэрэг зүтгэдэг ийм хүн болоод төрж байгаа байхгүй. За одоо жишээлбэл юу гэдэг чинь магадгүй аав ээж нь гэр бүлийнхэн хүмүүс бас энэ төрлийн зан чанартай байлаа. Гэхдээ тэр өөр орчинд тэр хүүхэд өсөж байж байгаа бол энэ зан чанар ирээдүйд илэрхтэй би хүн болж төлөвсөний дараа одоо сэтрэх гэх юм уу тийм одоо хувь тохиолдол нь хичнээн нэг эзлэх үү? Амьдралын орчин нөхцөл байдал нь илүү их нөлөөлөд байна уу? Тэр нөгөө гений мэдээлэл эцэг их ингээд таны хэлдгээр удамшил нь илүү нөлөөлөд байна уу? Бие хүний эмгэг. Тэгэхээр ер нь бол бие хүний параноид эмгэг бол арай өвөрмөц эмгэг гэж байсан нэгдүгээрт бол тэр хүмүүс бие хүний параноид эмгэгтэй хүмүүс одоо голдуу ямар шинж тэмдэг голдуу их ажиглагдах вэ гэх юм бол за нэгдүгээрт бол маш их тийм одоо орчин тоглолтоос зогсож чадваргүй төрүүлсэн нийтлэг шинж. Дээрээс нь параноид эмгэгтэй хүн бол маш их тийм заргаж хэрүүлж за тэгэл одоо их тийм үнэнч биш шудраг биш ч амин хувийн хичээсэн шуналтай ч юм уу за тэгээд нэг жоохон юмыг аюу өөртөө байгаа юмнуудыг аюу тийм дүүйлгдэг. Одоо тэр хүн энгийн зүгээр нэг одоо нэг авьяастай ч юм уу байж болоод тэрийг хит их дүүйлгдэг өөрийгөө хит их үнэлж бусдад харуулах гэсэн ийм хүмүүс байдаг байхгүй. Тэгээд тэр байдал нь хэрвээ одоо биелэхгүй ч юм уу байх юм бол одоо ямар нэгэн зөрчилдөөнд орлоо, бодлоонд орлоо харилцааны ч юм уу ямар бодлоо үүслэе гэж бодоход тэрний яадаг вэхээр одоо сэтрэх нэ штэ. Сэдрээд тэр үедээ болохоор одоо жоохон юмыг маш их тийм одоо тийм дөвийлгдэг тэр үгээрээ ингээд цаашаа яваад хөөцөлдөөд заргалдаад одоо тэг ингээд тэрийг өөрийнхөө л одоо тэр бодол санааг л одоо аль болохоор гаргахын тулд бол өөрөхгүй тэмцэл хийж явдаг. Тэрийг бол хэдэн сар жилээр ч одоо хийхээс одоо боцохгүй. За тэгээд тэр одоо жижигхэн хүнд нэг ажиглагдсан биш жижигхэн зөрчил бодлоо үүслээ ямар нэг юм дээр тэр хүн нэг буруу байлаа гэдэг яг өөрийнхөө л зүтгэл яваал. За тэгэл хаал одоо хүрх газараараа яваал одоо бүр багаас нь эхлээ байгуулад өргөдөл гомдлоо бичин заргаа юм өргөдөл гомдлоо бичээд тэгээ бүр шатаар агсараад хамгийн сүүлд хүний эрхээ ороод одоо бүр дэлхийн одоо хүний эрхийг байгуулах хандах ч юм уу гих мэтлэгээр маш их тийм тогтвортойгоор тэр байдал нь хадгалагдаад байдаг. Тэгэхээр тэрнийхээ төлөө маш тууштай тэмцдэг. Тэгээд тэр одоо нэг жижигхэн юмны төлөө маргаа үүссэн ч юм уу тэр хүний тэр нэг тийм үйл ойшоосон тэр нэг тийм үйл одоо нэг тийм чухал зүйл биш юмны төлөө тэмцэл хийгээд шүү дээ. За тэгээд тэр хүсэл мөрөөдөл тэр хүний одоо тэр нь биелэхгүй байлаа гэж бодох юм бол тэрний төлөө ингэ яваад идэг гэж тэг маш их тийм өшөрхөг хонцорхог нийгэмдээ эргээд тэгээ одоо тэрийг юу гэж бодох вэ? Намайг одоо хохиросон ч гэдэг юм уу би их одоо ингэ хохирсон хүн
одоо намайг одоо ингээ гомдоосон, хогроосон одоо бүхэл юмараа одоо хүний эрх хэрэгчлөө нь хаагдсан ч гэдэг үү те. Тэгээд жоохон юмыг л дүүлгээл цаашаа ингээл яваал эцсийн хүртэл өш сонзон санагдал. Тэгээ эргээд тэр хизээ нэгэн цаг тэр хүн одоо ямар нэгэн байдлаар ингээ явсаар хагаад одоо тэгээ өөрийнхөө хүссэндээ бүрэх юм бол сэтгэл нь хааж өгдөг. Ийм одоо айгүй хэцүү. Тэгэхээр аюултай үйлдэл хийх эрсдэлтэй юу? Тий, ер нь бол их л одоо нийгмийг бужигнуулдаг л хэлбэр. Тий. Тэгэхээр гол нь бурууч байж буруу тэр хүний буруу байсан ч өөрөөр хэлбэл тэр хүндээ ийм одоо жижигхэн юм дээр үсэ тасан цогцож чаддаггүй. Тэгээ тэрийгээ цааш нь төвлөрөл үнэлээл. За чи өөрийнхөө хувьд энэ хүн бол өөрийгөө ингээд те маш өндрөөр үнэлдэг юм байна. Бүх ингээд өөрийнхөө хувьд л тэр хүн маш тууштай явж гин. Нэг ингээд харахаар одоо тий сайн зан чанар юм шиг харагдаад байгаа хгүй давуу талч юм шиг. Одоо бусад хүмүүст байдгүй одоо зан чанарууд харагдаад штэ. Гэтэл өөрт нь сөргөөр бас яаж нөлөөлөх вэ? Энэ одоо эмгэхийн зан чанар тий. Тэгэхээр эн чинь альва одоо нийгэм ч юм бол бие биентэйгээ тасан зохицож ажил төрлөө явагдаж штэ тий. Гэтэл энэ хүн бол зөвхөн өөрийнхөө зүтгэл өөрийнхөө яваал тэгэл тойлт нь хүртэл яваал гэдэг ийм л зан чанар байхгүй. Тэгээ параноид юм. Айгүйх тийм нийгмийг одоо сэжиглсэн байдалтай харах. Тэр хүн өөрөө энийг ухамсарлахгүй ойлгохгүй. Тийм тэгэхээр өөрт нь зүгээр байгаа юм шүү. Өөртөө бол яг тэр чинь өөрийнх нь зөв гэж бодоод байгаа хүн чинь өөртөө бол сайхалгаа л да. Бусад хүндээ бол маш хортой байхгүй юу? Нийгэмд ялангуяа нийгмийг ингэ донслогодог. Ер нь эмгэг төрхтэй хүний хажууд байгаа хүмүүс маш их одоо зовж идэг. Тэр хүнээс илүүтэйгээр эргэн тойрны хүмүүс хажууд нь байгаа хүмүүс нь зовж шаналж одоо тэрнтэй тасан зогцох гэдэг маш хэцүү байгаа байхгүй. Тэгээ яг уу гэхээр одоо гээд энэ хүн хизээ зүгээр болох юм гэхээр баг зэргийн нэгжлийн байдалд орж болно. За тэр тухайлбал одоо өөрт нь одоо таатай орчин бүрдээд тий тэр хүн одоо тэр одоо сэтгэлийн хөдөлгөөг одоо сөрөг юмнууд нь баг тий одоо өөрт нэг таатай байх юм бол экско хугацаанд бол дасан цогцоод тэнтэй ингээд тааламжтай буюу нэгжлийн хувьд байж болно. Тэнгүүд юугаар сэдэгдэж гарах вэ гэрээ одоо архитаас уух ч юм уу тий одоо хүний амьдралд ч өчнөн олон стрессүүд орж ирнэ шүү дээ. Тэрийг ч юм тэрийг даван туулгаж чадвар ч юм уу тий маш муутай. За тэгээд одоо тархины гэмтэл авах ч юм уу тий ийм хүмүүс маань яг сэдэгдэж болцсохгүй. Тэр үедээ бол нөгөө одоо авиран шим бол нөгөө л хуучин байдалтай ороод одоо нөгөө заргаа хийгээл тий одоо бусдыгаа буруутгаал сэжиглээл тий ингээд цаашаа яваад декомпенсац буюу одоо нэгжлийн одоо алдагдах шинж илэрч болно. Үе үе хөдөлсөн үе үе л арай гайгүй байдаг. Гэр бүл зохиолоо. Гэр бүлийн харилцаанд хосын харилцаан дээр ямар байдлаар гэр бүлийн хувьд ч гэсэн хэцүү яг тийм сүн. Хардах уу? Хардна, сэрдэн, буруутгана тий. Тэгээд ер нь өөрөөрөө л биел чадaltaй хүн миний л хийсэн юм зөв дээ. Тэгэл дандаа бусдыг үгүйсгсэн ийм л шинж байхгүй юу? Дандаа бусдыг үгүй. Ажиллах хөдөлмөрлөх чадвар бол хэвэн гэсэн. Ажиллах хөдөлмөрлөх чадвар бол хэвэн шүү дээ. Ажлыг хийгээд явна шүү дээ. Даанч тэр хүний хажууд тасан зогцоод байгаа хүмүүс бол хэцүү зовлонтой байдаг. Зарим одоо кейсүүд зөндөө идэг л дээ ингээд зарг хийгээд дэшээ яваа тий. Одоо жишээлбэл нэг тэр хүн одоо нэг бүтээл зүгээр л нэг ердийн л нэг юм санаачлаад хийчлээ гэж бодъё тий. Тэр нь бол тийм ч одоо ач холбогдолтой биш байлгүй. Тэрэн дээр хит үнэлээ тий. Миний хийсэн юм бол одоо тийм бүтээл болох хэвээр одоо жилдэг байх хэвээр тийм одоо патентийг авах хэвээр тийм одоо өргөмжлийг авах хэвээр тийм шагнал авах хэвээр гэдэг ингээд тэрийг бүр хит үнэлээ л дэшээ яваад байгаа. Тэр нь бол ингээд үзэхэд бол тийм ч нэг ач холбогдолтой биш. Гэхдээ тэр хүн бол яг өөрөө оролцсон. Тэгээд оролцоо чинь таныг бол тийм ч одоо сүртэй биш байна гэх юм бол тэрийг сөрөөл яваад идэг. Бусад хүмүүс ингээд тайлбарлаад хэлэхээр яаж хүлээж авах вэ? Ойлгож чадаагүй. Юусе хүлээж авах чадвар маш бага. Өөрөөр зүтгэдэг. Тэгээ эн чин дотроо бас бүр яадар хүнд хэлбэр гэж байх уу? Яадарны психот гэж бас байдаг байхгүй. Яадарны бүр их хортой хэлбэр дээ. Тэр нь бол маш хэцүү. Хүмүүстэй тасан цогцох чадвар айгүй муутай. Тэгэл ерөөсө орилол хашгаал өөрөөр зүтгээл тий. Заргалдаал, оргалдаал бусдыг үгүйсгээл ингээл яваад байдаг байхгүй. Тэгэхээр найз нөхдийн хүрээлэл байхгүй. Найз нөхдийн хүрээлэл бол яг үнтэй тохирохгүй. Тохирох таарамж бол муутай. Найз хүрээлэл мэдээж багтай. Тийм л байна л да. Бага наснд нь энийг ер нь мэдэх боломжтой юу? Яг ер нь яаж уншилдаг юм бол? Онцлохыг бол ерөнхийдөө яг сэтгцэн эмчнэр л оншилж байна л да тий.
Тэгээ би хүний эмгэгийг бол яг нарийн судлаад энэ хүн яг ямар орчинд өссөн, багтаа одоо тий хэний гардаар өссөн, одоо ямар орчинд өссөн, аав ээж нь ямар хүн байсан гэд ингээд судлаад ахын бол ер нь багтаа яг хүүхдүүд хүн чинь ажигладаг шүү дээ. Багтаа бол яг ганц нэг шинж тэмдэг арай хүүхдүүдтэй тоглохтой арай өрөх өрөж зүтгэдэг ч юм уу, зүрүүдлэх ч юм уу тий таарахгүй ч юм уу ийм шиг одоо анхны шинж тэмдгүүд бол илэрчээсэн байж болно. Тий ер нь бол ажиглагдчихлээсэн тэрийг бол анзаарахгүй явсаар байгаа хүмүүс үл. Тухайн үед нь одоо юу гэдэг чинь мэрэгжлийн эмнэлэг эмч байгуулах тандаад одоо уншлуулах боломж байдгүй. Яг нэг онцлуулаад засаад залруулаад нэг им уулгаад эдгэн гэсэн юм бол баггүй. Энд чинь бүр ингээд тогтвортойгоор үүссэн эмгэг байгаа байхгүй. Тэрийг зүгээр нэг декомпенсац буюу те одоо нэг өөрт нь тааламжтай байдалд нь те өөрийнх нь таалал нийцэл байгаа тахам бол нэг тэгээд нэг компенсацтай буюу те энэгшилтэйгээ байгаад иж болно. Тэгэл жижигхэн юмар сэтгэгдэл тэгэл тэрнтэй компенсац буюу энэгшилтэй биш үеийг орж байна. Сэтгэл хөдлөлөө удирдах чадвар хэрвээ. Ер нь бол сэтгэл хөдлөлөө удирдах чадвар муутай. Таагүй. Тэг тийм таатай биш. Аливаа юмд ер нь нэг тийм сэтгэл ханамж үүсгэж дандаа л нэг хардундаа сэрдээл те сэжиглээл те яаж гол ич гол надад одоо хор хүрч гол уу би хохирч гол уу гэдэг үү те дандаа нэг тийм хардсан сэрдсэн. За ийм хүн гэр бүл зохиолоо хүүхэдтэй болсон хүмүүс дүндүү болоо. Хүүхдэд яаж нөлөөлөх вэ? Үгүй яг мэдээж хэрэг хатуу ширүүн гараад хүүхдээ өсгөх өөрийнхөө байлгах гээл те тэгэл ингээл хардаад сэрдээл бусдыг дандаа үгүйсгээл тэгэл тийм л шаардлага хүүхдүүдэд тавина шүү дээ. Тэгвэл тэр хүүхэд бас л яг л тийм хүн болж л орчиж байгаа. Тэгэхээр эргэн тойрны хүмүүс илүүтэй өртдөг гэж юм. Тэр хүмүүс магадгүй ухамсарлаад анзаарч мэдсэн бол ер нь одоо яах ёстой би тэр хүнийг ингээл арга ивийн олоод тэр хүнийг л ингээл хажууд нь тий ингээд өөрийнхөө оронд байлгаад байх нь зөв юм уу? Ер нь яах ёстой бэ? Ямар арга хэмжээ авах хэрэгтэй? Одоо бүр үнэхээр декомпенсацд ороод одоо бүр өргөл гомдоо бичээд доошоо яваад тий ингээд одоо байгаад бүр үнэхээр одоо дийлдэхгүй боллоо гэж утсан үедээ бол нэг манай эмнэлэг рүү ханддаг. Тэгээ яг нэг төр зургийн одоо нэг тий одоо тайвшруулах, нэршруулах тэрнүүдийг өгөөд нэг жаахан гайгүй байдалд орж болно. За одоо ер нь бол нэг тийм одоо бие таасан одоо яг л тэрийг л эмчилдэг гэсэн юм бол хаврхан. Эмгэг учраас угаасаа төлөвшсөн эмгэг. Тэгээ тэр нь цаашдаа яадаг вөхөр их тогтвортойгоор одоо насан туршдаа хадгалагдана гэдэг л үздэг. Насан туршдаа хадгалагдаад bijдэг. Үе үеүл арай нэг энэгшлийн байдал орж болно. Үе үе өөрт нь таагүй юм болох юм бол одоо декомпенсац руу гарах. Энэгшлгүй хөдлөх өвчин өөрөө нэг жоох юм. Одоо нэг эмгэг маань жоохон нэг хөдлөхтэй нэг авираш нь гараад ирэх юм уу тийм байдал ажиглагдал. Нэг зарим үедээ гайгүй, зарим үедээ хөдлөх гэдэг. Ийм л байхгүй. Ирүүлэхэд ирүүл биш, өчтөд биш. Сэтгэл готрал ч юм уу, сэтгэл түгших эмгэг бол хүмүүсийн хамгийн сайн мэддэг болсон юм хүүдийн нэг шүү дээ. Тэнгүүд сэтгэл готралд орсон хүн өөрөө тэрийг ухамсаралтай, би готралтай байна. Тэрийг хүлээн зөвшөөрдөг. Эмнэлгийн байгууллагт ханддаг, засал хийлгдэг. Дараагийн удаад сэтгэл готрлаа одоо сэдрэхгүй байх, даван туулах арга техникийг өөртөө олж авч чаддаг. Бас нэг юм эмгэг байна шүү дээ. Энэ шиг тэр хүн магадгүй ингээд тэр одоо тийм нөхцөл байдлаа би эргэн тойрондоо маш хортой байгаад байгаа юм байна. Би ер нь бол яг параноид төрлийн хүн юм байна гэдгийг өөрөө судалж мэдээд ухамсарлаад мэрэгжлийн хүнээс засал ойлголт мэдээлэл аваад тэрийг ингээд нөгөө ээнэгшилгээ таны ярьдаг шиг тий ингээд арай нэг намжаагаад дараад явах боломж ер нь байдаг юм уу? Яг ер нь бол яг тэрнтэйгээ тэмцээд ингээд өөрөө хичээгээд тий явах юм бол бас нэг боломжгүй ч биш л тий. Боломжгүй биш. Ер нь ингэж ойлгох байдал хэр байдаг бол одоо кейсүүд дээр ажиллаж байгаа. Маш бага. Яг ингээд нэг төрхөн зур жоохон дарагдаал тэгээ нөгөө угаасаа нөгөө насан туршдаа хадгалагдаад үлдсэн болохоор хизээ нэгэн цаг хөдөлж болцсохгүй хөдлөл зүйн явагдаж магадгүй л гэж ойлгодог. Одоо бүр их одоо жишээлбэл одоо сэтгцийн солиор л өгöd хамал бол тэр чинь эмчилж болж гин тийм үү. Нэгэн дүүсээ тогтсон тэр төлөвийг өөрчлөнө гэдэг бол маш хэцүү. Зарим зан чанараараа нарциссист хүнтэй төстэй гэж бас яригддаг. Яг жоохон хэрцгий нарциссист гэх юм бол арай хэрцгий авираж байна шүү дээ тий. Хэрцгий тал нь бол гайгүй. Ерөнхийдөө л нэг хардаал, сэрдээл, тэгэл нэг өөрийгөө амиа хичээгээл, сэжиглээл тий.
өөрийнхөө зүтгээл өөрийгөө хит их үнэлээл ингээл яваад идэг л. Хажууд хүнээ л их одоо ирч хүчээр барж. Тийм хүмүүсийн хажууд байгаа хүмүүс маш хэцүү. Ялангуяа хамт олон дотор ороод ирэхэд бол тэр хүнтэй дасан зохицсон бол нийгмийг бүжигнүүлдэг гэдэг. Хамт олонний ажлыг хийлгэхгүй те цаашаа явах нь одоо ингээд бүжигнүүлээ. Тийм хүмүүс бол энэ тэнд байдгийг. Бусад одоо эмгэг өвчнүүдтэй харьцуулахад энэ параноид зан чанартай хүмүүс гэмт хэрэг үйлдэх, гэмт хэрэгт холбогдох байдал хэр судлагдсан байдаг вэ? Маш их байдаг. Шүүхийн асуудалд бол маш өртөнтэй. Хамгийн одоо үр дүнтэй аргач гэдэг юм уу энэ хүмүүсийн энэгчлэн те таны хэлсэнчлэн тийм орчныг бүрдүүлнэ бол ямар одоо арга? Яг хөө зүгээр өөрт нь тохирсон. Заавал тэр хүнийг ингээл нэг тааламжтай байх гал те. Инхэн чи ер нь бол тэр хүн одоо өөрт нь нэг таалагдаад тэр юмыг айдаахан өөрийнх нь хүсснээр ингээ байгаад тахын болвол нэг одоо компенсацтай буюу нэгшилтэйгээ хэсэг яваа л те. Тэгээд маш амархан мэдрэмтгий жижигхэн юмд л өөртөө зөрчилдсөн асуудал үүсгэл юм бол сэтэрч гарах. Мэдрэг маш их мэдрэгтэй. Тий. Тэгэл өөрийнхөө одоо энэ өөрийнх нь зөв тийм л юм ажиглагдаад байдаг. Тэгэхээр энэ ийм эмгэгийн ерөнхийдөө одоо гол шалтгаан нь бол орчин эцэгхийн өсөж төрсэн орчин гэж болсон орчин маш их нэг. Одоо тэн дээрээс тухайлбал юу гэдэг чинь та бүгдийн судалж мэдснээр ямар орчин илүүтэй те одоо олон төрлийн сүрэг нөлөөлөл байна л да тэр дундаас. Ерөнхийдөө бол нөгөө хүүхдийг багаас нь те хүн болох багасаа л гэдэг чинь те. Тэгэхээр ер нь бол хүүхдийг одоо зөв л хүмүүжүүл гэж яриад байгаа шүү дээ. Одоо зөв хүмүүжил болгоо ба. Буруу хүмүүжлийн хэлбэр л те. Жишээлх юм бол зарим хүүхдүүдийг бол одоо эцгийнх нь аюух тийм юугаарч дутаахгүй өсгөж шүү дээ те. Зарим нэг нь болохоор бүр ингээд одоо зоолушка буюу ингээд одоо юу ад шоу үзэж өсгөж байгаа. Тэг шовдор өсч өгдөөс шүү дээ. Тэгэхээр нөгөө хүүхдийг яг тэнцвэртэй өсгөхгүйгээс л бие хүний эмгэг бол төрхтэй хүн болж өрөөд байгаа байхгүй юу? Жишээлх юм бол хит их одоо ингээд хэрхлүүлсэн дансаг одоо авъя гэсэн болгоныг аваад өгдөг те. Юугаарч дутаагаагүй одоо тийм амьдралтай хүний хүүхдүүд бас эмгэг төрхтэй болж өрөөд байгаа байхгүй юу? Тэгээ яах вэ гэхээр тэгээд тэр хариу ургал гэж яриад байгаа. Сүрэг хариу ургал сүрэг юмд те. Одоо хүний амьдрал зөндөө юм тоглож шүү. Сүрэг юмнууд гараад ирэхэд бол тэрэндүү одоо тийм пад характеристикийн реакц үед тийм эмгэг хариу ургал үйлдэл үзүүлээд дөө. Яг солиорлдог хүн шиг одоо тийм жишээлбэл одоо хүүхдүүд тийм зөндөө идэг штэ. Одоо ингээл аав ээжтэй уурлал өөрийнх нь хүслийг биелүүлээг л бол одоо хамгийн юм эвдэх юм гэлээ хайждаг тийм. Одоо ингээд гэрийн тавилан мод юу ч эвдээ хайждаг. За тэгвэл зарим тэрвтийг л бүр одоо ингээл цанг монгор одоо тийм үсрэх юм уу бие гимтэх юм уу тийм юмнууд бол зөндөө идэг штэ. Тэгэхээр болохоор харахаар бол энэ хүс солиорлоо байхгүй. Тэгсэн хүртлөө цаана нөгөө одоо эмгэг байдлаар хариу үйлдэлийг хийдэг байхгүй. Хурц. Тэгэхээр энэ бол айгүй хэцүү. Эцэг эхчүүд бол маш их зовоодог байхгүй юу? Тийм хүүхдүүдтэй хүний эцэг эхчүүд бол маш тийм хэцүү байдалтай ирдэг. Зарим хүүхдүүдийг хит их шовдрлоо тий. Багаас нь одоо ингээд ад шоу үзээд ингээд өсгөчлөө. Хоёр юм явагдаад ш. Нэг хит их идэгрүүл нөгөөт нь хит их ад шоу үзэж. За ингээд бүр ингээд ад шоу үзээд ингээд дандаа тийм хүүхдийг дорд үтсэн байдалтай байгаад байгаа бол тэр хүн эргээд бие хүний эмгэг яаж төлөвшдгөө хэрэг өөрийгөө үнэлэх чадваргүй. Юунд айгуух тийм шаламтгай, зовмтгой тий. Тэгэл одоо амархан тийм одоо сэтгэл готрол орох гэдэг төгшөх гэдэг ч юм уу тий. Өөрийнхөө сэтгцийг эргүүлээд астений буюу ядаргаанд оруулаад байдаг. Тийм өөрийгөө үнэлэх чадваргүй их доогуур хүн болоод өөрчилж байгаа юм. Зарим нь бол одоо тэр их одоо нийгэмд харьж нөлөө өгдөг тий. Эсрэг юмнууд хийгээд нийгэмтэйгээ дандаа тий. Гарах юм бол нийгэм дотор орохоор дандаа гэмт хэрэг хийчих гээд байдаг тий. Гэмт хэрэгт холбогдчих гээд байдаг. Ийм хүн болоод өөрчилж байгаа юм. Тэгэхээр нөгөө хүүхдийн тэр хүмүүжил бол маш чухал. Багаас нь яг л нэг тийм одоо хит их хэрэглүүлэхгүй хит их ад шоу үзэхгүй. Тэнцвэртэйгээр үзэх хэрэгтэй байхгүй. Тэг авъя гэсэн болгоныг авч өгөөл тий. Ингээд яг юм бол эргээд би хүний эмэгтэй хүн болоо өөрчилж байгаа юм. Бусдыг үл таамсарладаг тий. Бусдыг хүндэлдэггүй, хүнийг хайрладаггүй. Тэгэл өрөнтэй бий болоод өссөн өөрийгөө бигээр өвчлөд эхэлчихэж байгаа юм. Өөрийгөө хит ихтэй өөр нь хит одоо өөрийгөө хитрхи ухаантай ч гэдэг юм уу хитрхи хайж чадвартай надаас өөрийг хийж чадах юм байхгүй ч гэдэг юм үү ингэж хайшгаа яваад явчихдаг байхгүй.
Тийм болохоор хүүхдийн хүмүүжил бол маш чухал. Ингээд таны ярианаас сонсохоор параноид зан чанартай хүмүүс нийгэмд их байгаа юм шиг санагдлаа. Параноид эмгэг бол ер нь энэ бие хүний эмгэг бол хэлбэг гэдэг байхгүй. Тэгэхээр манай ард түмж одоо бол бас нэг үе бол сэтгцийн эмгэг гэдгийг бол хүмүүс бас мэдэрдэг болсон. Ойлголттой болсон байхгүй. Анх одоо 30 хэдэн жилийн өмнө намайг одоо сурч байхад төсөж байхад энэ төр үед бол одоо сэтгцийн эмгэгийн талаар ерөөсөө хүмүүс ойлголт маш багатай. Одоо бол тийм биш болсон. Хүмүүс ер нь бол хүний сэтгэц гэдэг юм бол ямар хэрэгтэй юм бэ те гэдэг бол хүмүүс айгүйх ойлгодог болсон байхгүй. Тийм болохоор манай эмнэлэгч ачаалал дэлгэж байна шүү дээ. Маш их үйлчлүүлэгчтэй болсон. Дээрээс нь монголчууд бол яаж нэхэр гадагшаа явж гин те. Тэгэхээр хүн ер нь сэтгцээ хөнгөх одоо шалгуулж явах хэрэгтэй байна, хамгаалж явах хэрэгтэй байна. Хүүхдээ бол эрүүл өсөх хэрэгтэй байна. Эрүүл сэтгцтэй хүн болох хэрэгтэй байна. Сайн хүн болох хэрэгтэй байна гэдгийг мэдрээд эхэлсэн байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүсийн мэдээлэл бас их болчихсон байна. Тэгэхээр параноид бие хүний эмгэг ямар одоо зан чанартай эмгэг байдгийг энэ талаар бас нөгөө иргэд өөрсдөө ойлголттой, мэдээлэлтэй болсноор магадгүй энэ орчинд ийм хүнтэй байгаад байна уу? Ийм тохиолдолд яах хэрэгтэй юм бэ те? Энэ зүйл бас нийгэм донд байдгийн байх шүү гэдэгс ойлголт мэдээлэлтэй болж авсан бах гэж бодож байна. Тэгээд зөвлөгөө мэдээлэл хүргэсэн танд маш их баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. За баярлалаа. Хамтрагч